хамгийн гол одоо ажлуудын нэг бол татварын бүрэн одоо хурааж авч чаддаг байх хэрэгтэй. Тэрийг буцаагаад нийгмийн үйлчлэгээ менежментэнд зарцуулдаг. Ийм л гол менежментийг хийдэг. Тэр чүүднээс энэ татварын асуудлууд бол нэлээд эмзэг хандах хэрэгтэй. Яг тэр зарчмын одоо суураас наваад үзэх юм бол байн байн татварыг чөлөөлөх, хөнгөлөх юм асуудлыг оруулж ирдэг том агуулгаар бол сайн зүйл биш. Гэхдээ нөө том бодлого орж ирж байгаа учраас энэ бодлогын үр дүнд бас сайн одоо татварын орлогоос давсан одоо эдийн засгийн нөлөөлөх үзэм хэмжээний тийм эерэг үр дүн гарна гэж үзээд улсын хурал өнөөдөр энэ асуудлыг дэмжиж байх шиг байна л та. Тэгээд энэ асуудлыг эдийн засгийн банк горон дарга Гармгаа Батраас бид өнөөдөр бас тодруулж асуулаа. Тэгээд эдийн засгийн банк горон дарга энэ асуудалд бас ямар агуулгаар хандсан бэ гэдэг мэдээллийг хүргэв. Яг энэ татвараас чөлөөлөх асуудлуудыг бол засгийн зараас оруулж ирсэн. Энийг бол өнөөдрийн хувьд бол ер нь гişөөд ингээд дэмжиж явах шиг байна. Гэхдээ бол үргэлж ийм асуудал орж ирнэ гэдэг бол одоо байж боломгүй асуудал л да. Ер нь бол төсвийн байнгын орон дээр бий суудгүй ч гэсэн ер нь бол энэ албан татвараас чөлөөлөх асуудлыг бол бид нэлээд нухацтай нэлээд сайн бодож оруулж явахгүй бол эдийн засгч болоод ер нь татварыг чөлөөлнө гэдэг нь өөрөө бас тийм сайн үр дүн авчрахгүй л гэсэн юм бодолтой явдаг. Тэгээ нөгөө талаас нь төсөл санаачлагчид болохоор нэг талаас нь татвар чөлөөлж байгаа боловч нөгөө талаас нь энэ чинь эдийн засгтаа бол бас дэмжлэг үзүүлэх үүд. За тодорхой хэлэх юм бол бас нөгөө модоо хайрлах гэдэг юм бодлого бас яваад байна гэсэн зүйлийг хэлээд байгаа л та. Тэгэхээр нөгөө татврын нэг талаас нь хөнгөлж байгаа боловч нөгөө талдаа эдийн засгийн тийм үр ашиг бас илүү байж болох үү? Тийм одоо зүйл байж болох уу? Сайн үл би бас тэр утгаар нь бодож дэмжсэн. Хэдийгээр одоо нөөтийн татвараас гэдэг юм уу энэ албан татварыг бууруулад байгаа нь өөрөө бурууч гэсэн нөхцөл байдал бол бас дэмжихийг шаардаж байна. Яг тэгвэл гишүүдийн тайлбарлаад байгаа жишээ нь модон идэл дээр үл үнэхээр одоо Монгол орн бол модоор тийм баялаг орн биш. Тэгэхдээ модыг бол бас зөв зөвхөстэй ашиглаж чадахгүй байгаатай холбогдуулаад энэ асуудлуудыг тавьж байгаа учраас зөв гэж ингэж бодож. Хоёрдугаарт бол бүтээн байгуулалтын чиглэлээр та бид нэр олон ажлуудыг төлөвлөсөн байгаа ажлууд бас зогсонгүй байдалд оруулахгүй байхын тулд модон материалуудыг яаралтай бэлтгэх энэ асуудлууд бол зайлшгүй байгаа юм нөхцөл байна. А түүний хажуугаар бол одоо мод тоо сумууд гэдэг юм уу ай тоо сумуудын хөрөө арамнууд бол бас ажиллах боломж бол бас байгаа гэж үзэж байгаа. Тэр нь үл ягаад гэвэл хаягдлын модыг ашиглах боломж бол бидэнд байгаа. Ай цэвэрлэхээр хэмжээнд идэвхтэй оролцох ёстой. Аа тэгэхээр нэг төвний хажуугаар нөхөн сэргээлтийн ажилд оролцож байж эргүүлээд нөгөө талд нь бас цэвэрлэх асуудлуудыг бол манай үндэсний хажууны нэгжүүд ашиглаад явах боломж өнөөдөртөө байгаа гэж үзэж байна.